Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Улс төрийн намын шинжилгээ асуудлаар хийж байгаа цуврал ярилцлагынхаа дараагийн дугаарыг эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр өнөөдөр бид нар бодлогын намын тухай ярилцсан. Бодлогын нам гэж юу юм? Ямар шалгуур үзүүлэлтүүд байдгийг тэр нь өнөөдөр Монгол улсад байгаа мүү юм уу? Би судалгаанаас нэгэн жишээг нэвтрүүлгийнхаа эхэнд татах гэж байна л да. Судалгаанд оролцогчдоос та бодлогын нам хэмээх ойлголтын талаар хэр зэрэг мэдэх вэ гэсэн асуултыг асуусан байна. Харамсалтай нь судалгаанд оролцогчдын 57% нь энэ асуултанд огт хариулаагүй. 1% нь энэ талаар мэдэхгүй. 33% нь дунд зэрэг мэднэ гэсэн бол зөвхөн 9% нь л энэ талаар тодорхой сайн мэдлэгтэй гэж хүсдэгэ тодорхойлсон байна. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд орсноор бол нам гэдэг ямар байх ёстой вэ гэхээр үндэсний хэмжээний бодлоготой байх ёстой гэсэн шаардлагыг тавьсан байна. Өнөөдөр маад ийм намууд хэр олон байгаа юм. Энэ шалгуур үзүүлэлтүүд нь ямар хүчин зүйлээр тодорхойлогдох юм. Ер нь бол судлаачид угаасаа л нам бодлогын байх ёстой гэж үздэг. Харин хөгжлийн явцад бодлого төвлөрөх, нам өөрийнхөө бодлогоороо өрсөлддөг байх зүйл алдагдсан энэ үзэгдлээс болоод бодлогын нам гэдэг зүйлийг бүр ингэж дөвөөлгөж гаргах шаардлага угаасаа гарсан. Зөвхөн ч Монголд биш. Ер нь бол Америкт 1950-ад оны үеэс гарсан гэж улс төр судлаачид үздэг. Ер нь нэрнийхээ хувьд ч гэсэн political party гэдэг маань өөрөө л одоо policy бодлого гэсэн үгийн эхлэлтэй холбоотой шүү. Тэгэхээр ер нь нам бол угаасаа л бодлоготой байх ёстой гэсэн тийм зөв ёсны шаардлагыг харуулж байгаа юм. За мөн одоо бодлогын нам гэдэг бол хөтөлбөрийн нам гэж бас хэлэх гээд байдаг л да. Тэгэхээр энэ одоо юуг илэрхийлж байна гэх юм бол мөрийн хөтөлбөртэй байх ёстой гэсэн санаа тийм ээ. Тэгэхээр тэр мөрийн хөтөлбөр нь өөрөө үндэсний хэмжээнд хэрэгжих боломжтой юу үгүй юу, тэрээрээ сонгуульд өрсөлдөж гин үү, чадж гин үү гэдгийг л одоо шалгах үзүүлэлт нь параметр нь өөрөө одоо бодлогын нам байх одоо хөгжөөсэй гэдгээр л ингэж хуулийн өөрчлөлт орж байгаа гэсэн. Тэгэхээр бодлогын намд бол мэдээж олон янзын шалгуур байгаа. Гэхдээ бодлогын намыг бас ялгаж харах боломж бол байдаг. За юугаар нь ялгаж харах боломжтой байдаг гэх юм бол за нам сонгогчдын хоорондын холбоо нь ямар байна? Намын дотоод зохион байгуулалт нь ямар байна? Бодлого боловсруулах үйл явц үр дүн ямар байна гэд энэ гурван шкалаар тэ хэмжүүрээр бас нөгөө бодлогын намыг бол хэмжиж болдог. Үндсэндээ бодлогын нам гэдэг энэ ойлголт маань өөрөө улс төрийн намын одоо нийгэмд байх ёстой гол статусын шинжин. Тэ. Тэгэхээр тэр энэ шинжээ өөрөө гаргахгүй байгаа учраас бодлогоороо өрсөлдөхгүй байгаа учраас иргэдийг амлалт юм уу одоо санал худалдаж авах тийм даргуудыг хэрэгжилж байгаа учраас магадгүй нөгөө популист дүр төрхтэй намууд их гарч байгаа учраас өөрөөр хэлбэл судлаачид энийг шахах нийгэмд гарч байгаа энэ үзэгдлийг засахын тулд бодлогын гэдэг тэр одоо тодтголыг нэлээд гаргаж өгсөн байна. Энэ үзэгдэл гэсэн манад явж байгаа гэж ойлгож байна. Иргэдийн дунд намуудын бодлого мөрийн хөтөлбөрийг сонирхож уншдаг байдал харилцаа адилгүй байгааг улс төрийн намын шинжилгээ асуудлаар хийсэн судалгаа харуулж байна. Улс төрийн намын бодлого мөрийн хөтөлбөрийг уншдаггүй гэсэн асуултанд огт уншдаггүй гэдэг хариултыг оролцогчдын 22.7% нь өгчээ. Харин Монгол улс дахь улс төрийн намууд үзэл баримтлалаараа ялгардаггүй гэсэн асуултанд оролцогчдын 45.9% нь мэдэхгүй, 24.8% нь ялгардаггүй гэж хариулсан байна. Харин 27.7% нь л намуудын үзэл баримтлал хоорондоо ялгаатай гэж үзжээ. Намуудын мөрийн хөтөлбөр үзэл баримтлалууд нь албан баримт бичгүүдээр баталгаажсан байдаг боловч сонгогч иргэдэд ийм ойлгомжгүй байгааг судлаачид хэрхэн тайлбарлаж байна вэ? Тухайн нам ямар бодлого дэвшүүлсэн байна гэдгийг ард иргэдэд таниулах чинь үгс үүргэн. Их хэмжээний мөнгө зарцуулж байгаа энэ мөнгөний одоо сонгуулийг өөрчлөх, иргэдэд сонголтыг өгөх, үнэхээр миний төлөө юу хийж байгаа, миний төлөө гэхээсээ илүү улс орны хөгжлийн төлөө энэ нам үнэхээр бодлого боловсруулж чадсан чадамжтай нам уу гэдгийг харах үнцэг бол мэтгэлцээ. За тэгээ намын бодлого хөтөлбөрийн сурталчилгаа, за нэр дэвшиж байгаа нэр дэвшигч бүхэн зөвхөн л тэр одоо намын дэвшүүлсэн бодлого мөрийн хөтөлбөрийг барих хэрэгтэй гэж үздэг. Гэтэл судалгаа нь манай судалгаанаас яагаад та мөрийн хөтөлбөрийг ингэж уншихгүй байгаа? Эсвэл яагаад та яалгахтыг? Ерөөсөө л намууд чинь мөрийн хөтөлбөр хэрэгжүүлдэг шүү дээ. Тэрийг ер нь уншаад бараг хэрэг байхгүй шүү дээ гэсэн хариултад өгч. Тэгэхээр энэ чинь л өөрөө нөгөө нам өөргөө гүйцэтгэхгүй байна. Бодлогын хэмжээний үндэсний хэмжээнд дэвшүүлж чадахгүй байна. Өөргөө гүйцэтгэхгүй байна. Тэгээд яаж өөрийг гүйцэтгэдэг болох юм? Дахиад тэр нөгөө популизмаа хийгээл дахиад тэр халамжийн төсөл хөтөлбөрүүдэд ярьсаар байгаад
намууд ийм юм би ярьж болохгүй тэр бодлогоор уралт гэдгийг яаж ямар шахалт байх юм. Тэгэхээр нөгөө нэг популизм бол ингээд байгаа нь өөрөө бодлогын нам хөгжөөгөө байгаа илрэл байна л гэж харж байна гэсэн. Тэгэхээр энэ нөгөө эрх зүйн хүрээнд ингээд зохицуултууд орж ирж байна те. За тухайлах юм бол сонгуулиар болохоор бол зөвхөн мөрийн хөтөлбөрөөр л амлалт өгнө гэдэг те ийм заалт орж ирж байна. За мөн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр болохоор бол үндэсний хэмжээний хөгжлийн бодлого одоо боловсруулж сэргээр өрсөлдөнө гэдэг заалт маань болохоор бол ямар нэгэн байдлаар мөрийн хөтөлбөр дээр бол аудит бол хийгдэх юм байна гэдэг ойлголт бол гарч ирж байгаа. За тэгээд мөн одоо тэр намд хэдийгээр одоо улс төрийн боловсрол олгох гэдэг ч юм уу өөрийн үзэл баримтлал бодлогоо хөтөлбөрөөр сурталчлах нь үүрэг. Гэхдээ энд бол түрүүнд дурдсантай бас санхүүжилтийн асуудал, мөнгөний асуудал гарч ирнэ. Мэтгэлзээ гэдгийгсэн мөнгө хэрэгтэй. Тэгэхээр яалтчгүй нөө төрөөс одоо дэмжлэг үзүүлэх, бодлогын нам болгож одоо хөгжүүлэхийн тулд бол ямар одоо боломжтой хувилбарууд байна гэдгийг бол харж авах бол хэрэгтэй. Улс төрийн нам бол яалтчгүй хөтөлбөрт бодлого суурилсан нам болж төлөвшөх одоо зүй ёсны ийм одоо институцийн хувьд юм шалгарлын үе дээр ирсэн байгаа учраас тэрийг бас ухамсарлах хэрэгтэй гэсэн. Тэгэхээр орчин үед бол улс төрийн намын систем бол бодлогын намын систем л одоо явъя. Нийгэм одоо бүхэлдээ бодлогын намыг хөгжүүлэх одоо хэмжээнд бүх талаасаа оролцохгүй бол нэг нам бодлого ираад нөгөө нам популист амлалт хийгээд байхад бол энэ хөгжих боломжгүй. Тэгэхээр тэрийг эрх зүйн хүрээнд одоо жигд гараанаас гаргаж өгөх боломжоор зохицуулт хийгээд дэмжиж явах юм бол бас бодлогын намын тогтолцоо руу бид нар бас явах боломжтой юм а гэдэг л зүйл өнөөдөр гарч иж байна. Бодлогын нам байх одоо нэг бас нэг шалгуурт нялтчгүй намын дотоод зохион байгуулалт бүтцийн асуудлаас хөнддөг. Зарим улс орнуудад жишээлбэл Германд бол яг дэрэгдээ одоо ийм институттэй байх тохиолдол байдаг. Өөрөөр судлаачдын think tank одоо ийм бүлэг байгуулад за тэгээд тэр одоо судлаачид шинжлэх ухаанд суурилсан нийгмийн асуудлыг шийдэх үйц бодлого хөтөлбөрийг гаргаж тэрийг тасралтгүй ард иргэдэд таниулах үйл ажиллагаа нь өөрөө намын одоо үйл ажиллагаа өдөр тутмын үйл ажиллагааж хуурж байгаа. Тийм учраас үнэтэй уялдаа холбоотохоор тэгвэл ингийн тулд намд санхүүжилт хэрэгтэй байна гэдэг асуудал заавал хөндөгддөг. Тийм учраас өнөөдөр Монголын улс төрийн намын төлөвшөлт санхүүжилтийн асуудал хэрэгтэй юм аа гэдэг асуудал тавигдах нь зүй ёсны асуудал. Санхүүжилт рүү хүрэхээс өмнө нэг асуудал байна шүү дээ. Бодлоготой байхын тулд нийгмийн эдийн засгийн асуудлаар улс орны хөгжилтэй холбогдсон ямар тулгымцсан асуудлуудыг яаж хөгжих зүйтэй вэ гэдэг тийм үнэхээр би тийм шинжлэх ухааны том институцийн тухай яриаг байна. Нэгжтэй нам манад байгаа мó? Ер нь бол улсын хуралд судалтай намууд бол боломжтой байгаа те. Өнөөдөр нөгөө намрын хаврын чуулганаар ягаад хуулийн өөрчлөлтүүд ордог вэ гэхээр тэр нөгөө мөрийн хөтөлбөр дээр тусцсан байдаг гэсэн үг те. Тэгэхээр өнөөдөр жишээлбэл боловсролын багц хуулийн өөрчлөлт орно гэдэг чинь одоо өнөөдөр их баригч намын мөрийн хөтөлбөр дотор нь энтэй холбоотой ийм өөрчлөлтүүд хийнэг орцсон байна. Тэгэхээр тэр нь бол ингээд яг судлаачдын хувьд бол ойлгомжтой харагдаад байгаа. Гэтэл нөгөө нийгэмд болохоор яагаад хууль батлаад байгаа гэдэг шалтгаанаа маш энгийнээр энэ бол бодлоготой хөтөлбөртөө тусгацсан юм аа. Өөрчлөгдөх үр дүн энэ юм байгаа. Тийм учраас ийм хуулийн өөрчлөлт орж байгаамаа гэдэг юм сурталчлах, таниулах үйл ажиллагаа хийж чадахгүй байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийгээ бас хийгээд сурчхал юм бол хүмүүс ингээд ойлгоод эхэлнэ гэсэн. За яг одоо Монголын практикт бол томоохон намууд иргэдээ юм жижиг нэгжтэй байна л да. Ардсан нам, ардын нам жишээлбэл стратеги судалгааны хүрээлэнч гэдэг юм уу. За ардсан намын бас нэг судалгааны хүрээлэн байгаа тийм ээ. За гэх мэтчлэн өөрөө л энэ бодлогын намыг бас дэмжих үс юм институт бол нэг жижиг нэг зохион байгуулалтын бүтцүүд бол гарч ирж байгаа. Тэгэхдээ үнэхээр одоо ард иргэдэд ойлгох үйс, хүлээмж шүрхэх үйс, санал өгөх үйс тийм бодлого байх нь л өнөөдөр чухал байгаа учраас ард иргэд итгэхгүй шүү дээ. Бид тэрийг уншаад шаардлагагүй шүү дээ. Хэрэгждэггүй шүү дээ гэсэн одоо ийм өөр үнцэг гарч ирдэг байгаа шалтгааны юм. Тэгвэл өнөөдрийн үндсэн хуулийн заасан дээр үндэсний хэмжээний бодлого төвшүүлдэг байна гэдэг чинь бид нэр илүү одоо хөтлөж байгаа эхлэл энэ зөв болох юм гэж бол харж байгаа. Сонгогчдын хувьд хамгийн сонирхол татдаг асуудал бол энэ намын лидер нь хин юм бэ гэдэг асуудал. Энэ лидерээ бэлтгэх, улс төрийн лидерүүдээ боловсруулах гэдэг ажил энэ бодлогын намын хувьд ямар байх ёстой? За улс төрийн нам бол ялцчгүй нэг үүрэг нь улс төрчдийг бэлтгэх, төлөвшүүлэх үүрэгтэй. Тэгэхээр эндээс нэг зүйлийг нэг анхаарах хэрэгтэй. Нам бол өөрөө нийгмийн лидер манлайллын төвлөрөл байх хэрэгтэй байхгүй юу? Тэгжөөч өөрөө тэр тугийн дор дэмжигчтэй, гишүүдээ санал авах тэр үндслээд татчихдаг. Тэгвэл өнөөдөр бид
яг улс төрийн намаар дамжиж төрийн өндөр албан тушаалд очиж байгаа энэ нөхцөл байдлаас харахаар үнэхээр тэр үүргээ гүйцэтгэж чинь өгөхлөөр дахиад маргаан давуулж байгаа. Тийм учраас өнөөдөр Монголын одоо улс төрийн намын төлөвшөл зайлшгүй шаарддаг одоо нийгмийн хэрэгцээ шаардлага бол юу гэж харж байна гэхээр улс төрч гэж хий юм бэ? Улс төрч гэж хий юм бэ? Өнөөдөр жирийн нэгэн мэрэгжилтэн шалгууртай ажилд орж байхад яагаад улс төрч өндөр албан тушаалд шалгуургүй очиж байна гэдэг асуудал өнөөдрийн одоо улс төрийн намын төлөвшөлд ярих заавал нэг асуудал. Энэ нь өөрөө нөгөө бодлогын намыг байх боловсон хүчний асуудал манай намуудад байна уу гэсэн асуудал хөндөж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ асуудлыг л одоо өнөөдөр намд нөгөө итгэхгүй байгаа бүх зүйлдээ бас авчраал уйж болох ийм асуудал харагдаад байгаа юм. Хүний нөөц, хяналтын систем мөн одоо тэр юг боловсон хүч хүний нөөцөдөө бэлтгэх тэр бүх зүйл нь хэр төвлөрч чадж байна, хэр сайн хийж байна, институчлэгдэж чадж байна гэдэг нь бодлогын нам байгаагийн бас илрэл гэсэн. Тэгэхээр нөгөө гишүүнчлэл нөө ямар чухал вэ гэдэг бас энэ дээр гарч байна. Тэр нам дотор хүлээн зөвшөөрөгдөх лидер гэдэг бол бүх гишүүдэд л хүлээн зөвшөөрөгдөх ёстой. Гэтэл Монголын хүрээнд бол тодорхой хурлынх нь хүрээнд одоо намын дарга сонгох гэдэг ч юм. Тэгэхээр энэ дээр ч гэсэн бас намын дотоод зохион байгуулалт дүрм дээрээ ч гэсэн өөртөө бас анхаарч харах юм шаардлага бол зайлшгүй байгаа гэсэн. Нэмж дуртахад одоо бодлогын нам гэдэг бол бидний өмнө ойлгодог байсан нам гэдэг бол бүлэг эв нэгдэл гэдэг юмнасаа бид нөр өөрөөр харах болчиход байна гэсэн үг байхгүй. Нам бол үндэсний хэмжээнд бодлого дэвшүүлдэг институт байх ёстой. Мэргэжлийн мэрэгсэн улс төрчдийн байгууллага буюу чадварлаг боловсон хүчнүүдийн төвлөрөл байх ёстой гэдэг энэ концепцийг өнөөдөр бодлогын нам угаасаа шаарддаг байхгүй. Тэгэхээр бид энэ л орох гэж байгаа нэг дэвшил. Гэхдээ энд хүрэхийн тулд бид юу хийх вэ гэхээр ялцчихгүй одоо тийм ээ намын нэгж дотоод арчлалын тухай асуудлыг хөндөх хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр энэ бүх заалтуудыг нарийн одоо улс төрийн намын тухайд бол заахгүй ч гэсэн тодорхой байдлаар зохицуулалтын хэлбэрээр төтлийн ус орнуудын жишгийг дагаж тийм ээ зохицуулалтын эхний ядаж хэлбэрүүдийг агуулгуудыг оруулж зайлшгүй шаардлага бол байна. За ингээд энэ удаагийн бодлогын нам гэж чухам юу юм бэ? Улс төрийн намын шинжилэлд энэ бодлогын нам байх гэдэг шаардлага чухам ямар түлхэж өгөх ёстой юм бэ гэдэг асуудлаар богинохоо ярилцлага ингээд өндөрлөе. Дараагийн асуудлаар бид нар улс төрийн намын санхүүжилтийн асуудлыг нэлээд тодорхой ярих болно. Тэгээд эцэст нь хэлэхэд бол бид нар энэ бүхнийг ярьж байхдаа намд харьяалалтай холбоотой хүмүүсийн тухай биш. Ерөөсөө сонголтоо хийж ирээдүйн амьдралыг тодорхойлох гэж байгаа сонгогчдод бас зориулж байгаа гэдгээ давхар хэлмээр байна. Ингээд энэ удаагийн ярилцлага өндөрлөе. Баярлалаа.